28. Эр хүчийг мэддэгч эм чанарыг бас хөндлөж чадвал та ертөнцийг тэрвэрч авч чадна. ертөнцийг тэрвэрэн хүлээн авбал даав танаас хизээж холдохгүй. Та балчир хүүхэд шиг цэвэр нээлттэй байна. Та гэрлийг дээдлэгч харанхуйг мөн хүлээн авч ойлгвол ертөнцид хослол байдгийн үлгэр дуурайл болно. Үлгэр дуурайл болж чадвал даав дотор тань бат оршиж чадахгүй зүйл гэж үгүй болно. Хувийн ашиг сонирхлыг мэддэгч түүнд баригдалгүй байж чадвал ертөнцийг яг байгаагаар нь хүлээж авна. ертөнцийг байгаагаар нь хүлээж авбал даав дотор тань гэрэлтэж та өөрийнхөө анхдагч жинхэнэ мөн чанартаа эргэн очино. ертөнц бүхэлдээ хоосноос бий болдог. Яг л нэгэн модоор олон төрлийн аяг хэрэгсэл хийж болдогтой адил. Мэргэн хүн эд зүйлсийг яаж ашиглахыг мэддэгч ямар нэг хэлбэрт хит баригддаггүй. Тиймээс тэр аливаа нөхцөлд уян хатан байж бүх зүйлийг зөвөр ашиглаж чаддаг. 29. Та дэлхийг сайжруулахыг хүсэж байна уу? Би дэлхийг сайжруулах боломжгүй гэж бодож байна. Дэлхий угаасаа ариун, түүнийг засах боломжгүй. Харин оролдвол эвдэнэ. Түүнийг эд зүйл мэт харвал алдана. Дэлхий бидэнтэй адилхан. Бидэнд төрүүлэн урд явах цаг байхад хоцрох цаг бий. Их хөдөлгөөнтэй, үр дүнтэй явах цаг байхад амрах цаг бий. Ирч хүчтэй цаг байхад ядрах цаг бий. Аюулгүй тайван байх цаг байхад эрсдэлтэй, төгшүүртэй цаг бий. Мэргэн хүн аливааг байгаагаар нь хардаг. Тэрээр хит оролдохыг хичээдэггүй. Тэр бүхнийг өөрийн замаар нь явуулж төвийг сахидаг. 30. Удирдагч хүн даавд түшгэлвэл хүчээр асуудлыг шийдэх гэж оролддоггүй. Дайснуудаа хүчээр дардаггүй. Аливаа хүчний эсрэг чиглэсэн хүч бий. Сайн санаатай ч хүч хэрэглэвэл эцсийн дүнд өөртөө эргэн буцдаг. Мэргэн хүн ажлаа хийж дуусаад зогсдог. Тэр ертөнцийг бүрэн удирдах боломжгүй гэдгийг ойлгодог. Үйл явдлыг хүчээр өөрчлөх гэж оролдох нь байгалийн эсрэг гэдгийг мэддэг. Тэр өөртөө итгэдэг учраас бусдыг ятгах хэрэггүй гэж үздэг. Өөртөө сэтгэл хангалуун тул бусдын зөвшөөрөл хэрэггүй байдаг. Өөрийгөө хүлээн зөвшөөрсөн учраас ертөнцөч түүнд нээлттэй байдаг. 31. Зэвсэг бол хүчирхийллийн хэрэгсэл. Сайн хүн тэднийг жигшдэг. Айдсын хэрэгсэл тул зайшгүй үед л хамгийн их хязгаарлалттай хэрэглэнэ. Инх тайван бол түүний дээд үнэт зүйлс. Инх тайван эвдэрсэн үед яаж баярлах билээ? Дайснууд нь чөтгөр бус, өөртөө нь адил хүн. Тэдэнд хор хүрэхийг хүсдэггүй. Ялалтанд ч баясдаггүй. Хүн амны баяр яаж баяр байх вэ? Тулаанд орохдоо оршуулгад оролцож буй мэт гунигтай инэрэнгүй ордог. 32. Даав бол үл баригдана.
хамгийн жижиг атлаа ертөнцийг агуулна. Хэрвээ хүчирхэг хүмүүс даавд төвлөрч чадвал бүх зүйл зохицолдоо орно. Хүмүүс амар тайван байж, хууль ёс цаанаасаа зүрхэнд нь бичээстэй болно. Нэр хэлбэрт зүйлсийг төр зурих гэдгийг мэд. Альва байгууллага тогтолцооны ажил үүрэг ямар хязгаартайг мэд. Хязгаарыг нь ойлговол элдв аюулаас зайлсхийж чадна. Гол мөрөн далайд цутгах мэд. Бүх зүйл даавд эргэн очдог. Бусдыг таних нь ухаан, өөрийгөө таних нь жинхэнэ мэргэн ухаан. Бусдыг захирах нь хүч, өөрийгөө захирах нь жинхэнэ хүч. Хэрв та байгаадаа ханаж чадвал та жинхэнэ баян. Хэрв та төвийг сахиж үхлийн амьдралын жирийн нэг хэсэг гэж хүлээн авбал та бүхнийг даван туулж чадна. 34. Бүх зүйлс даавгаар дамжин урсдаг. Бүх зүйлс түүнээс төрдөг авч тэр тэднийг бүтээсэн гэж эрэмшдэггүй. Тэр үйл хэрэгтэй бүхнээ зориулвч гавьяаг нэгтэггүй. Хязгааргүй ертөнцийг тижээдэгч тэр ертөнцид хорогдон баригддаггүй. Тэр бүх зүйлтэй нэгд оршдог тул түүнийг эгэл химээж болно. Бүх зүйл түүнд уусч арилахад тэр ганцаар үлддэг тул түүнийг бас агуу химээж болно. Тэр өөрийн агууг ухамсарладаггүй. Тиймээс тэр жинхэнэ агуу билээ. 35. Хүн даавд төвлөрч амьдрвал аюулгүйгээр амгалан тайван байж чаддаг. Тэрээр зүрхэндээ амар амгаланг олсон учраас их үмэн дунд ч эвтэй тогтолцоог олж хардаг. Сайхан хөгжим юм уу? Сайхан хоолны үнэр хүмүүсийг түр азнаан баясал төрүүлнэ. Харин даавгийн зааж байгаа үгс уйтгартай амтгүй мэд санагдана. Хайвал олдохгүй, чагнавал дуу гарахгүй. Гэхдээ хэрэглэвэл хизээч дуусахгүй. 36. Хэрв та ямар нэг зүйлийг агшаахыг хүсвэл эхлээд тэлхийг нь хүлээн зөвшөөр. Хэрв та ямар нэг зүйлээс ангижрахыг хүсвэл эхлээд өсөж цэцгэлхийг нь хүлээн зөвшөөр. Хэрв та ямар нэг зүйлийг авахыг хүсэж байвал эхлээд өөртөө түүнийг хүлээн авах орон зайг бий болго. Энэ нь аливаа зүйлийн мөн чанарыг нарийн ойлгох явдал юм. Зөөлн нь хатуугаа дийлдэг, аажуун хурдныгаа төрүүлдэг, ажил үйлээ нууцлаг байлга, зөвхөн үр дүнг нь хүмүүс харж хэрэглэг. 37. Даав хизээч юм хийдэггүй, гэвч бүх зүйл түүнээр хийгддэг.
Хэрвээ хүчирхэг хүмүүс түүнд төвлөрч чадвал ертөнц бүхэлдээ өөрөө байгалийн хэмнэлтэд орно. Хүмүүс энгийн амьдралдаа сэтгэл хангалуун байж хүсэл шунлаас ангид байж чадна. Хүсэл үгүй бол бүх зүйл амар тайван оршино. 38. Мэргэн хүн хүчтэй байхыг хичээдэггүй. Тиймээс тэр жинхэнэ хүчтэй. Энгийн хүн хүч рүү тэмүүлдэг. Тиймээс тэр хизээж хандаггүй. Мэргэн хүн юу ч үйл үйлдэнэ. Тэгсэн атлаа дутуу хийгдэггүй үлдсэн зүйл үгүй. Игэл хүн ямагт нэг зүйлийг үйлдэнэ. Тэгсэн атлаа хийх зүйл улам их гарч ирнэ. Нинжин сэтгэлт хүн ямар нэг зүйлийг хийн. Гэвч дутуу зүйл байсаар байна. Шудраг хүн ямар нэг зүйлийг хийн. Гэвч олон зүйлийг орхисоор байна. Ёс суртахуунтай хүн ямар нэг зүйлийг хийн. Хинч ажлыг нь ойшоохгүй бол хүч хэрэглэн улам шамдана. Даав алдагдах үед дараагийн хийж болох хамгийн сайн нь сайн үйлсхийх. Сайн үйлсхийх ирмэлзэл алдагдах үед ёс суртахуун хэрэгтэй болдог. Ёс суртахуун алдагдах үед зан үйл гардаг. Зан үйл гэдэг нь үнэн итгэл биш, зөвхөн гадаргуугийн бүрхүүл нэг хэлбэр юм. Зан үйлээр туйшрах нь үүмийн самуунд хүргэдэг. Товчхондоо Даавыг дагаж байвал байгалийн ёс өөрийн дотоод мэдрэмжил хангалттай. Даавыг алдахад л хүн ёс суртахуун дүрм хуулиар өөрийгөө хязгаарлах хэрэгтэй болдог. Иймээс мэргэн хүн гадаргуу хэлбэр бус, гүнзгийг, цэцгийг бус, үрийг сонгодог. Өөрийн хүслийг орхиж бодит байдалд оршино. 39. Даавтай нийцэн амьдрахад тэнгэр тунгалаг, уудам, газар бот бүх, дүүрэн, бүх амьтан хоорондоо зохицон амьдрна. Тэд өөрийнхөө байдлаар сэтгэл хангалуун амьдарч, үргэлж шинчлэгдэнэ. Хүн даавд саад хийхэд тэнгэр бохирдож, газар илэгдэж, тэнцвэр алдагдан амьтад устгахад хүрдэг. Мэргэн хүн бүх хэсгийг инрэн хардаг. Учир нь тэр бүхэл байдлыг ойлгодог. Түүний тогтмол дадал бол даруй байх явдал. Тэр үнэт чулуу шиг гялалзахгүй, харин даавгаар өөрийгөө хэлбэржүүлж, чулуу шиг энгийн, хэвийн, хатуу боловч хүчтэй байдаг. 40. Даавд буцаж эргэж орох нь байгалийн зам юм. Зөөлөн аяар байх нь даавгийн арга юм. Бүх зүйл оршихуйгаас төрдөг. Оршихуй нь үл оршихуйгаас эхэлдэг. 41. Мэргэн хүн даавг сонсвол шууд амьдралдаа хэрэгжүүлдэг. Дундаж хүн даавг сонсвол зарим зүйлд нь итгэж, зарим зүйлд нь эргэлздэг.
мохоо хүн даавыг сонсоход инээдтэй санагдан инээдэг. Хэрвээ ямар ч хүн инээдэггүй бол тэр даав биш гэсэн үг. Иймээс өгүүлэх нь гэрэл рүү явах зам харанхуй мэт, урагшаа явах зам буцах мэт, шууд очих зам холуур мэт, жинхэнэ хүч сул мэт, жинхэнэ цэвэр ариун нь болхсэвтэй мэт, жинхэнэ тогтвортой байдал үргэлжийн өөрчлөлт мэт, жинхэнэ тодорхой байдал нь бүдэг мэт, агуу урлаг энгийн мэт, агуу хайр хөндөй мэт, агуу ухаан хүүхдийн мэт санагддаг. Даав хаач олдохгүй мэт санагддаг. Гэхдээ тэр бүхнийг тижээж төгс байлгадаг. 42. Даав нь нэгийг төрүүлдэг. Нэг нь хоёрыг төрүүлдэг. Хоёр нь гурвыг төрүүлдэг. Гурав нь бүх зүйлсийг төрүүлдэг. Бүх зүйлс эмэгтэй эрэгтэй чанарыг агуулдаг. Эр ба эм чанарыг хосолбол бүх зүйл зохицолд хүрдэг. Энгийн хүмүүс ганцаардлыг дургуутдаг. Гэхдээ мэргэн хүн ганцаардлыг ашигладаг. Өөрийнхөө ганцаардлыг дэвчиж бүх ертөнцийн өөрийгөө нэгэн болохыг ойлгодог. 43. Дэлхий дээрх хамгийн зөөлөн зүйл, хамгийн хатуу зүйлийг давдаг. Бод галгүй зүйл нүх зайгүй газар руу ч нэвтрэн орж чаддаг. Энэ нь үйлгүй үйлдэх буюу зөөлөн байж амьдрахын ач холбогдлыг харуулдаг. Үггүйгээр зааж, үйлдэлгүйгээр бүтээх нь мэргэн хүний арга юм. 44. Алдар нэр эсвэл шудраг зан аль нь илүү чухал вэ? Мөнгө эсвэл аз жаргал аль нь үн цэнтэй вэ? Амжилт эсвэл бүтлгүүтэл аль нь илүү хор хөнөөлтөө вэ? Хэрвээ та бусдаас өөрийн сэтгэл ханамжаа хайж байвал таны сэтгэл хизээч бүрэн ханахгүй. Хэрвээ та өөрийн аз жаргалаа мөнгөнөөс хайж байвал та аз жаргалыг хизээч үнэнээр мэдрэхгүй. Бага зүйлдээ сэтгэл ханаж, аливааг байгаагаар нь хүлээн авч баярл. Ямар ч зүйл дутуу биш байна гэдгийг ойлгосон цагт бүх дэлхий таних болно. 45. Жинхэнэ төгс байдал төгс биш мэт санагддаг. Гэхдээ тэр яг өөрийнхөөрөө төгс байдаг. Жинхэнэ дүүрэн байдал хоосон мэт санагддаг. Гэхдээ тэр бүрэн оршдог. Жинхэнэ шулуун байдал мөрөө мэт санагддаг. Жинхэнэ гүн ухаан хүүхдийнх мэт санагддаг. Жинхэнэ урлаг урлаагүй мэт санагддаг. Мэргэн хүн бүхнийг өөрийнх нь жамаар тавьж чаддаг. Байдал бүрийг эрх ёсынхан дагуу явуулдаг. Даавд зам тавьж өгөн үйл явдлыг өөрөөр нь удирдуулдаг. 46. Хэрвээ улс орон даавтай нийцэн оршвол ард иргэд нь өдөр тутмын амьдралаа дэмжих
багаж хэрэгслээ бэлдэн ахуйгаа төхнүүлнэ. Хэрвээ улс орон даавгийн эсрэг явбал жад сэлэм, ном сум хураан, дайн дажинд ирж хүчээ зарна. Айдсаас илүү төөрөгдөл үгүй. Өөрийгөө хамгаалахын нэрээр бэлтгэхээс илүү эндүрэл үгүй. Дайсныг бий болгохоос илүү зовлон үгүй. Айдсын угийг таньж түүнийг давж чадсан хүн хаач байсан амар тайван оршино. 47. Хаалгаа нээхгүйгээр зүрхээ нээж болдог. Сонхоор харахгүйгээр даавгийн мөн чанарыг харж ойлгох боломжтой. Илүү мэдэж байна гэж бодох тусам хүний ойлгох нь багасдаг. Мэргэн хүн явалгүй ирж чаддаг. Харах гэж хайхгүйч гэрлийг олж үздэг. 48. Мэдлэгийг сурахад өдөр бүр шинэ зүйл нэмэгддэг. Даавгийн дагуу амьдрахад өдөр бүр нэг зүйл хаягддаг. Бүх зүйлийг хүчлэх хэрэг багассаар эцэст нь юу ч хийхгүй болох үе ирдэг. Юу ч хийхгүй үед бас юу ч орхигддаггүй. Жинхэнэ мэргэн байдал нь альвааг өөрийн замаар явуулж сурснаар ирдэг. Хүчилсэн замаар олддоггүй. 49. Мэргэн хүн өөрийнхөө бодлыг биш, арт түмнийхээ бодлыг зүрхэндээ авч явдаг. Тэр сайн хүнд сайн хандана. Сайн биш хүнд ч бас сайн хандана. Ингэснээр жинхэнэ сайн сайхан бий болдог. Итгэж болох хүнд итгэнэ. Итгэхэд хэцүү хүнд ч бас итгэнэ. Ингэснээр жинхэнэ итгэл төрдөг. Мэргэн хүн ертөнцид амьдарч байхдаа хүүхэд шиг нээлттэй, цэвэр сэтгэлтэй байдаг. Хүмүүс түүн рүү харж, өөрсдөө тайвширч, итгэл олдог. 50. Амьдралд хэд зууралдсан хүн айцтай байдаг. Үхлээс айдаг хүн амьдралыг бүрэн мэдэрч чаддаггүй. Гэхдээ амьдралыг байгаагаар нь хүлээн авдаг хүн аюул дунд ч айхгүй явж чадна. Тийм хүнийг элдэв аюул бүр зэр зэвсэгч айлгаж чаддаггүй. Учир нь тэр хүн амьдралд хит зууралдаагүй байдаг. 51. Даав бүхнийг төрүүлдэг. Амьдрал бүхнийг тижээж, өсгөөж, өөр өөрийн цагт нь бүрэлдүүлдэг. Гэхдээ даав юу ч өмчлөдөггүй. Энэ минийх гэж хэлдэггүй. Юу ч хүчээр захирдаггүй. Ийм учраас бүх зүйл аяндаа хөгжиж, өөрийнхөөрөө болж бүтдэг. 52. Даав бол бүх зүйлийн эхлэл. Эхлэлийг нь мэдвэл учрыг нь ойлгож чадна. Хэрв та их сурвалжаа мартахгүй бол амьдралд төөрөхгүй. Хэрв жижиг ашиг төр зүрийн хүсэл давтахгүй бол хизээч жинхэнэ замаа алдахгүй.
Ингэж чадвал амьдрал аюулгүй тайван байна. 53. Хэрвээ та даогийн энгийн замыг дагвал та хазаахгүй. Гэхдээ хүмүүс хөвчлэн хурдан очих богино зам юм уу ашигтай мэт санагдах аргыг сонгодог. Тансаг байдал нэмэгдэхэд ядуурл ардан дагалддаг. Их дүрм хяналттай бол эмх замбраагүй байдал ихсдэг. Энэ нь даогийн замаас холдсны шинж юм. 54. Сайн суурьтай зүйл амархан ганхдаггүй. Сайн барьсан зүйл амархан эвдэрч салдаггүй. Хэрвээ хүн өөрийгөө зөв авч явбал гэр бүл нь тайван байна. Гэр бүл тайван байвал нийгэм тогтвортой байна. Нийгэм тогтвортой байвал улс орон бат бөх байна. Бүх зүйл жижигхэн зүйлээс эхэлдэг. 55. Жинхэнэ даавтай ойрхон хүн нэраа хөхөж байдаг. Тэр сул дорой мэт харагдавч дотроо маш их хүчтэй. Хүүхэд айдасгүй байдаг шиг мэргэн хүн амьдралаас айдаггүй. Тэр байгальтай арцалдаж өөрийн хүчийг гайхуулдаггүй. Ийм байдал бол жинхэнэ хүч юм. 56. Үнэхээр мэддэг бол хүн их ярьдаггүй. Их ярьдаг хүн гүнзгий мэддэггүй. Мэргэн хүн амаа барьж хит олон үг хэрэглэхгүй. Мэдрэмжээ хурцлж бусдыг ялгаж шүүхэ болдог. Тэр маргаанд оролцдоггүй. Өөрийгөө батлах гэж зүтгэдэггүй. Ийм учраас тайван тогтвортой байдаг. 57. Улс орныг шудраг байдлаар удирдвал ард иргэд амар тайван амьдрна. Хит олон дүрм гаргавал хүмүүс залтай болно. Хүч хэргэлвэл эсэргүүцэл бий болно. Хит их оролцвол эмх замбраагүй байдал нэмэгдэнэ. Хит оролдохгүй байхад арт түмэн аяанда зөв амьдрна. 58. Зөөлөн дарамтгүй удирдлагатай улс тайван байдаг. Хит хатуу ширүүн удирдлагатай улс айдастай болдог. Аз жаргал зовлон руу шилжиж болдог. Зовлон аз жаргалдаж хүргэж болдог. Аливаа зүйл тогтмол биш. Мэргэн хүн хит нэг талд хэлбийдэггүй. Тэр уян хатан төвчээртэй хэнийг ч хүчээр шахдаггүй.